За замл хизээ төвжигддэг вэ гэхлээр гүйцэтгүүлгийн 1-р хэлхээнээс К сэрлэнүүд сэргэмэгцэн замлын 1M 2M ирлэнүүд зэрэг ажилгүй болж замлын секцүүд төвжигддэг байна. За замлын секцүүд төвжигдсэн нь яаж мэдэгдэх вэ гэхлээр тэр секц болгоны дагуу цагаан зурвасуу дасгаар аль секцийн цагаан зурвас салсан тэр секцүүд замлд ороод төвжигдсэн гэсэн үг байна шүү. За тэгэхээр замл төвжигдэхээр бас юу бол ер нь гол замл төвжигдсэн гэдэг чинь юу вэ гэхлээр тэр одоо замлд орсон сумууд гуйх боломжгүй болсон байдаг байна. Тэгэхээр дахиж хэлэхэд хизээ ингэдэг байна уу? Гүйцэтгүүлгийн 1-р хэлхээс К сэрлэнүүд сэргэмэгц замл төвжигддэг байна. Тэгэхээр тэр цагаан зурвас асаадаг ирлэнүүд бол 1M замлын 1M 2M гэдэг ирлэнүүдийн К сэргэхээр ажилгүй болоод за тэгээ эдрийн унсан контактаар цагаан зурвас асдаг байна. За тэгэхээр энэ одоо К сэрлэн маань хэд сэрэх вэ гэхлээр замлд одоо хичнээн секц байна. Тэр секц болгоны хувьд К сэрлээ сэргдэг. Тэрүүн шиг 1M 2M ирлээ маань бас секц болгонд энэ К сэрлэтэй хамт байдаг байна. Тэгэхээр аль секцийн К сэрлээ сэргсэн байна. Тэр секцийн бас 1M 2M ирлээ ажилгүй болоод тэдний унсан контактаар тэр секцийн дагуу цагаан зурвасууд дасаад тэгээ секцүүдийн цагаан зурвасууд ингээд цувраад ингээд цагаан зурвас нийтдээ асахаар бид нэр за энэ замдал маань одоо ингээд төвжигдлээ гэж ойлгодог байна шүү. За тэгэхээр секцүүдийн хувьд бол одоо сумтай секцүүдийн хувьд SP60 блок, сумгүй секцүүдийн хувьд бол нөгөө замналд орсон сумгүй секцүүдийн хувьд UP65 блокууд байрлуулдаг. Тэгээд дахиж хэлэхэд эднэр энэ болгон дотор бол К сэрлээ байдаг, мөн 1M 2M ирлээ байдаг. Тэгээд аль блокод К сэрлээ сэргсэн тэр блокод байдаг 1M 2M ирлээ ажилгүй болчдөг байна. За түүнээс гадна SP60 блок болгонд бас төвжигч Z реле байдаг. Тэгээ Z реле маань одоо 1M 2M-үүд ажилттай байх юм бол Z ажилттай 1M 2M хоёулаа юм аль нэг нь л ажилгүй байх юм бол Z реле ажилгүй. Тэгээ Z релений контакт бол тэр SP60 чинь сумтай секцүүдийн хувьд байдаг чинь 1-5 SP гэх юм уу 3 SP гэдэг. За тэгэхээр тэр секцэд орсон тэр секцийн 1M 2M ажилгүй болохоор Z нь ажилгүй болоод тэгээд тэр секцийн сумуудын асаах хэлхээ бол энэ Z-ийн контактаар тасарснаар сумууд гуйх боломжгүй болдог байх нэ. За тэгээд замлын 1M 2M ирлэнүүд 2 оромогтой бөгөөд ямар ч замнал бэлтгэдэггүй үед одоо хоригдлынхоо хэлхээгээр ажилтай байж идэг. Өөрөөр хэлбэл энэ маань тэгэхээр секцүүд төвжигдээгүй байна гэсэн үг байна шүү. За тэгээд замлын ирлэнүүдийн схем тэгшхэмтэй зохиогдсон байдаг. Өөрөөр хэлбэл уг секцээр одоо ингээд ничотны чиглэлд галтар явах юм уу эсрэг чиглэлд галтар явах үед бол энэ 1M 2M ирлэнүүд бол сэргэх дараалд нь өөр боловч одоо ажиллах зарчим нь ижилхэн байдгаар юм онцлогтой байх нэ. За тэгээд замл бэлтгэгдэж К сэрлэнүүд сэргэмэгцэн яадаг гэсэн тэр секцийн замлын 1M 2M ирлэнүүд ажилгүй болоод за тэгэнгүүт 1M 2M-ийн контактаар төвжих зэрлэнүүд ажилгүй болоод тэгээд сумуудынхаа хэлхийг тасалснаар сумыг ажилуулах сумын удирд 2 хэлхээний асаах хэлхээнүүд тасарснаар сумууд гуйх боломжгүй болдог гэж түрүү хэлснэгээ дахиж хэлж гэн. За тэгээд галтарыг одоо төвжигдсэн энэ К сэрлээ сэргээ зам төвжсөний дараа 2 дугаар хэлхнээс сэрлээ сэргээ дохио нэгдэнэ. Тэгээд нээлттэй тохиор галтарыг одоо орж ирнэ шүү дээ. За ингээд галтарыг замлын секцүүдээр явж өнгөрөхөд замлын ирлэнүүд дистарал нь сэргэж төвжигч ирлэнүүдийг сэргээснээр замнал секцээр задардаг. Ингээд блокн системтэй үед секцээр задарна. Хэдүүлээ намар үдсэн RCCM системийн үед бол одоо гол зам дээр галтарыг хүлээж авч байгааг бол галтарыг маань эцсийн цэг бол гол зам дээр юм уу 2 дугаар зам дээр 4 дугаар зам дээр очсны дараа замнал зэрэг бүх одоо замнал задраад сумууд гуйх боломжтой байдаг блокн системтэй үед ингээд секцээрээ задраад яваад идэг байна шүү. За энэ нь бас их учиртай л да нэвтрүүлэн үргэлж чадварыг сайжруулдаг байна шүү. За тэгээ сондгой чиглэлийн хөдөлгөөний үед эхлээд тэр секцийн 1M ирлээ сэргээд дараа нь 2M сэргдэг болон эсрэг чиглэлийн буюу тэгш чиглэлийн хөдөлгөөний үед эхлээд 2M сэргээд дараа нь 1M сэргдэг байна шүү. Нэг секцийн хувьд одоо энэ эдрийг яаж одоо
ямар дистаралаар ажилтгийг ярьлаа. Одоо хэдүүлээ схемэн дээр энийг нэг бүршин жишээ болгоод үзэх нэ шүү. За тэгэхээр одоо энэ 1П зам дээр одоо галтар хүлээ авах замлын хувьд энэ замнал маань одоо галтарны хөлгөөнөөр яаж задардаг вэ гэдгийг хамтдаа харъя. За энэ дээр байж гэн. За тэгээ энийг нэг жоохон томруулч тийм үү? За. Жоохон томруулчих. За тэгэхээр одоо хэдүүлээ ийм замнал бэлтгэгдсэн гэж бодъё. Энэ ничотны орлого тохио байна. Тэгэхээр эндээс ирж байгаа ничотны галтаргийг нөгөө шулуу явуулаад нэгдүгээр зам руу оруулахаар юм замнал бэлтгэгдсэн байна. Өөрөөр хэлбэл одоо энэ сум шулуун байдалтай говьд энэ тохио нэгдсэн байна гэж үзье. Яаж замнал бэлтгэдэг вүлээ бэмэрцээтэй үед бол сумуудаа нэг бүрслэн говьлохгүй эхний дохионы товрууг олж дараа нь хаан төгсгийн замнал тэр төсгөлийн дохионы товруу дарангууд тэр хоёрын хооронд байгаа сумууд автоматар гуйваад тэгээд дохио нэгддэг гэж байгаа шүү. За тэгээ одоо ингээд энэ орох дохио нэгдсэн байна ингээд. За тэгэнгүүт одоо энд ямар секцүүд вэ? Энэ орох дохионоос энэ тусгаарлах улзрын хооронд бол энэ П гэж сумгуу секц. Тэгээ энэ тусгаарлах улзраас энэ хүртэл 1-5 спейс секц, энэ тусгаарлах улзраас энэ хүртэл 11 спейс секц. Гэх мэт одоо ингээд 5-6 секц энэ замналд ороод түгжигдсэн ингээд цагаан зураг сасцсан дохио нэгдсэн байлаа. Одоо тэгэхээр дохио нэгдсэн чи эндээс ирж байгаа галтрагч ингээд ороод ирнэ штэ. Тэгээд сумын байрлалын дагуу явсаар байгаад нэгдүгээр зам дээр ирнэ. За тэгэхэд бол одоо энэ замнал маань секцээр задарна гэсэн. Тэгэхээр эхлээд аль секц задрах вэ гэхлээр хамгийн эхлээд энэ П секц задрах нь шүү. Тэгээд дараа нь 1-5 спейс секц мэдээч ингээд галтаргаар эзлэгдэхээр нөгөө сондгоо талаас галтарг орж ирж байгаа учраас ингээд секц болгонд 1m 2m гэж ирлээ байдаг. Тэгээ энэ талаас галтарг орж ирж байгаа бол эхлээд 1m сэргэн хизээв. Одоо энэ П секц бол энэ дээр ингээ галтарг явж явах үед энэ секцийн 1m ирлээ сэргэн. А тэр галтаргны маань сүүлийн остгын тусгаарлах үзэр өнгөрнө гэж энэ секц чөлөөлөгдмөгцөө энэ секцийн 2m сэргэгчнэ. Тэгээд энэ 1m 2m хоёулаа сэргэгцсэн учраас энэ секцийн 1m 2m-ийн хоёулынх нь юм аль нэг нь унцал байх ма цагаан зураг сасдаг бол энэ секцийн 1m 2m хоёулаа сэргэгчих юм бол нөгөө цагаан зурагч асч чадахгүй энэ секц ингээд унтраад харанхуй болчих нь шүү дээ. Тэгэхээр бид нар энэ секц задарлаа. Ер нь бол замнал түүжигдэхээр цагаан зураг сасаад галтраг орж ирэхээр эдгэр чихлээ улайн. Хаана галтраг байна тэр секц улайгаа явчихна. А тэгээд ингээд чөлөөлөнгүүд эдгэр маань харанхуй болоод байна гэдэг чинь улаан байхгүй гэдэг чинь чөлөөлөгдсөн цагаан зурагсны унтрлаа гэдэг чинь задарсан гэсэн үг байна шүү. За тэгээд дараа нь ямар секц задрах нь вэ? 1-5 спейс секц энэ дээр галтраг орж ирэхээр энэ секцийн 1m ирлээ сэргэн. А энийг чөлөөлөөд сүүлийн тусгай энэ хөлөг үлдэхүүний сүүлийн остгын тусгаарлах үзэр өнгөрөхөөр энэ секц чөлөөлөгдөнгүүд энэ секцийн 2m сэргэгчнэ. Тэгээ одоо энэ секцийн 1m 2m сэргэмэгцэн энэ секцийн дагуу асчилсан цагаан зураг сунтарна. Ингээл одоо эндээс эхлээд секцүүд ингээд харанхуй болоод байна гэдэг чинь энэ секцүүд задраад байна гэсэн үг байна шүү. Одоо тэгэхээр хэдүүлээ энэ хамгийн ихний секцийн энэ П секцийн 1m 2m-үүд яг яаж сэргдэг вэ гэдэг схемийг үзэх нь байна. За энэ байж энэ хүүхдүүдээ ер нь ямар замнал бэлдээгүй эдгээр ажилтай байдаг гэсэн. Тэгэхээр энэ хоёр ороомгтой дээд ороомгоор нь гүйдэлгүйгээд ажилтай явах уу, доод ороомгоор нь гэвэл ер нь дээд ороомг нь бол эдгээр ингээд ажилгүй болцоо нэг дээд ороомгоороо сэргээд тэгээд дээд ороомгоороо сэргэмэгцэн доод ороомгоор хориглогдоод үлддэг байх нь шүү. Одоо энэ нь чинь плюсээс гараад ингээд нэг дээд ороомгоор сэргэгцэн бол өөрөөхөө татсан К-ийн унснаар ингээд доод ороомгоор нь гүйдэлгүйгээд үлддэг шиг 2m нь бас өөрийн татсан К-ийн унснаар ингээд бүх 1m 2m ирлэнүүд ямар замнал бэлдээгүй үед л штэ. Доод ороомгоор нь гүйдэлгүйгээс энэ гүйдлээс ажилтай байдаг. Дээд ороомгоор гүйдэл байхгүй энэ олон контакт аль нэгээр тасархаа ингээд доод ороомгоор гүйж байгаа гүйдлээс ажилтай байж идэг бахан. За тэг хизээ яаж ажилгүй болдог? Энэ замналын одоо энэ замналд орох дохионы товруудаараа төгсгөл тэнд нэг товруу дарангууд энэ замналд маань одоо энэ П секц центр орж байгаа шүү дээ. Тэгэхээр
тэр секц болгонд К сэрлээс сэргдэг гэсэн шүү дээ. Гүйцэтгүүлийн нэгдүгээр хэлхнээс. Тэгэхээр К сэрлээс сэргсэн газар 1m 2m ажилгүй болдог гэсэн. Ягаад вэ гэхээр энэ К-ийн контакт ингээд дээшээ болонгууд дээд доромгийн хэлхээж тасархай байна. Угаасаа ч гүйдэл гүйхгүй байсан. Тэгтээ ихэд найдвартай салгаад өгч जैन. Хамгийн гол нь доод доромгоор гүйдэл гүйжсэн чинь хоёр ирлийн чинь. Тэгэхээр энэ К-с татсан, энэ К-с татмагц доод доромгуудаар нь гүйдэл гүйхээ болоод ингээд К сэргсэн газар 1m 2m-д ажилгүй болчдөг байх юм шүү. За ингээд манай энэ замналт чинь түрүү ярьсан штэ. 1 2 3 4 1 2 3 4 5 5 секц орсон. Ингээд 5 секцийн К сэрлээс сэргснээс болоод тэр 5 секцийн 1m 2m ирлээнүүдийн доод доромгоор гүйжсэн гүйдлүүд байхгүй болоод тэр 5 секцийн 1m 2m ажилгүй болцсон. Тэгээд тэдний унсан контактаар энэ секц болгоны дагуу цагаан зурс асаад ингээд нэг урт цагаан зурс асаад энэ хэсгээр замд түжигжээг ойлгоцсон байсан. Одоо тэгэхээр тэгээ ортохоо нээс ингээд гатраг ороод ирсэн. Тэгэхээр хамгийн ихний секц маань юу гэж хэллээ хэдүүлээ энэ ортохоо өнгөрөөд орж ирэхээр энэ сумгуу секц уу NP секц дээр ороод ирсэн. За тэгээ ер нь бол нөгөө К-сууд ингээд бүгд ажилттай байснаа гатрагны ер нь эхний хостугой замл аль нэг секцээр л ороод ирэхээр бүх К-сууд эдгээр чинь цуваа залгадаад ажиллаж идэг бол нэг л К-с ажилгүй болох нь бүх К-сууд ажилгүй болчихно. Эхний хостугой энэ дээр ороод ирсэн. Үед бүх К-сууд ажилгүй болсон шүү. За тэгээ К-сууд ажилгүй болмогс нөгөө 1m 2m ирлээнүүд доод доромгоороос сэргэх гэтэл өөрсдөө энэ контактууд унтсан учраас доод доромгоороос сэргэж чадахгүй. Тэгээ сэргэхдээ яадаг гэсэн дээд доромгоороос сэргэнэ. За тэгэхээр бол энэ хоёрын аль нэг сэргэх вэ гэхээр энэ талаас галтрыг орж ирж байгаа бол 1m сэргэнэ. Тэгээд дараа нь 2m сэргэнэ. Эсрэг чиглэлд галтрыг явж ивэл эхлээд 2m дараа нь 1m сэргэнэ шүү. За энэ талаас галтрыг орж ирж гэн тэгэхээр энэ хамгийн ихний NP секцийн 1m дээд доромгоороос сэргэнэ. За тэгээд хэдүүлээ энэ хамгийн ойрхон ерөөсөө энэ R ирлийн унсан контактор минус үйж шүү. MM гэдэг нэртэй минус үйж байна. За тэгээд тэгэхээр 1m сэрх юм чи хэдүүлээ ээшээ яваад хаана плюс n вэ гэдгийг олох гээд шүү. За тэгэхээр замлын эхний сектор гатраг ороод ирсэн учраас К-сууд бүгд ажилгүй болсон. За энэ бол нөгөө атмена буюу атмен хийх үед буюу зохиом задаргааны үед сэргдэг. Бид нар бол одоо тийм задаргаа айгүй бид нар галтрны хөдөлгөөнөөр замд задарч задлж байгаа учраас энэ R ирлээнүүд энэ R хүчний ирлээний контактууд ахна ч эдгээр маань ажилгүй байгаа. За энэ P1 ирлээ харин татсан байх уу унсан байх уу гэхээр NP сектор галтрыг явж байгаа учраас P1 унтсан байж идэг байна шүү. Тэгэхээр P1-ийн унснаар яваад за тэгээд энд 1 кам 2 кам гэж хоёр ирлээ байгаа. Эдгээр чинь одоо энэ NP гэдэг сумгуу секц руу аль нэг талаас нь маневр бэлдсэн үйл сэргэгцэн байдаг бахан бид нар тэг чи юу маневр ингээд бүр шулуу ингээд галтрыг явуулж байгаа учраас энэ 1 кам 2 камууд одоо маневр бэлтгэдэггүй гэд унтсан байгаа бахан шүү. За тэгэхээр нөгөө энэ минусээс гараад 1m ирлэний дээд доромгоор гүйдэл гүйжээ шүү. Плюс туйлаа хаягаад хамгийн гол нь энэ галтрыг энд байгаа учраас P1 унтсан байгаагаа санаж ах хэрэгтэй. За тэгээд блокоос гараа явчлаа энэ нэг манай NP секц P65 блокоос гараад энэ ортохооны VD62-д ороод ирсэн шүү. За энд бол ингээд эндээс замл энэ тохионоос замл эхэлж байгаа учраас энэ начальны ирлээ буюу опшн начальны татцсан. За энэ блокод гэдэг К-с ажилгүй болсон. Ингээд плюс ингээд галтрыг хамгийн ихний сектор эхний хостогоо орж ирэхээр саяны заасан замаар гүйдэл гүйгээд хамгийн ихний секцийн 1m ирлээ дээд доромгоороос сэргээд сэргэмэгц ингээд контакт нь дээшээ болно доод доромгил. Тэгээ энэ татмагц К-с ажилгүй болсон байгаа учраас 1m ирлээ маань доод доромгоор нь бас давхар гүйдэл гүйгээд ингээд хориглогдоод эхлэх нь шүү. За удахгүй дээд доромгийн илгээ аль нэг контактаар салсан ч гэсэн цаашид 1m ирлээ маань доод доромгоороо гүйж байгаа гүйдлийн үйлчлэлээр ажилтаа үргэлжлүүлээд үлддэг байх нэ. Одоо тэгээд галтраг одоо NP дээр явж явах үед 1m сэргсэн юм бол одоо 2m нь хизээ сэрэх вэ гэхэлэр галтраг одоо энэ NP секцийг чөлөөлнө гэдэг чинь богинохон нэг 50 60 100 метрийн зайтай. За ингээд сүүлийн хостуу энэ дээр явж исэн галтрын сүүлийн хостуугийн тусгаарлах үзүр өнгөрөхөөр энэ секц чөлөөлөгдөнө. За энэ секц чөлөөлөгдмөгцөн 2m сэргдэг байх нь шүү. За харъя. За энэ минус ээжэн ингээд дээр ирлээ унтсан ингээд 2m-ийн дээд доромгоор гүгээд К-сууд бүгд унтсан R-үүд ажилгүй байгаа. За тэгэхээр NP секц чөлөөлөгдсөн бол энэ P1 татчихдаг байх нь. Тийм учраас P1-ийн татснаар за 1m сэрэгцнээ шалгаж байна. Одоо 2m сэргэхийн тулд заавал 1m сэргсэн байх хэрэгтэй гэдэг. 1m сэргээгүй гэмтэлгаараа сэргээгүй бол 2m сэргэхгүй. Энэс цаашаа ямар ч секц задрахгүй байх нь. Тэгэхээр ингээд бие биенийг хамааралтай шалгаа явцдаг.
2m сэргэхийн тулд 1m сэргсэн байх ёстой. За тэгээд энэ блокосоо гараад яваад ингээ өөр блокоор дайраад за энэ чи юу лээ? Энэ 3 утасны хамгийн дээдлийн утас байсан шүү. Ингээ хамгийн дээдлийн утасаар яваад за тэгээ бас нөгөө нэг замаараа дайрж байгаа ингээ сумтай блокод бас энэ чи манай тохиолдолд ингээд шулуун замл бэлдсэн байгаа шүү. Бүх сумууд нэмэгтэй байгаа. Тэгэхээр нэгдүгээр сум бол нэмэгтэй байгаа учраас МК нь унтсан. МК унаад визэт татцсан гэдэг чи визэт татсан чинь сум захын байдалтай байгаа. Тэгэхээр МК нь унтсан визэт татсан чинь нэгдүгээр сум нэмэгтэй байна гэсэн үг. За ингэж яваад за тэгэхээр энэ 2m ирлээ маань сэрхийн тулд энэ дээд талд нь минус хийсэн плюс маань уул нь одоо 1-5 спейс секцийн спейс 69 блок дотор бол энэ 2m ирлээний одоо плюс ах хэвээр. Тэгэхээр одоо энэ сумтай секцүүд 1-5 спейс секцийн спейс 69 11 спейс секцийн спейс 69 блокууд доторх хэлхэнүүд яг адилхан байгаа. Тэгэхээр яг энэ хэсэг маань хэдүүлээ энд байна гэж үзээд за тэгээд одоо энэ хамгийн энэ 3 хэлхээний нөгөө гүйцэтгүүлгийн блокууд тодбсон 3 юм уу 4 юм уу 5 дугаар хэлхээгээр эднэр сэргдэг гэдэг байгаа штэ. За манай тохиолдолд 5 дугаар хэлхээ явж ш. Энэгээр ороод ирсэн. Тэгэхээр энэ маань одоо энэний маань цаана энэ байгаа гэж ойлгох нь шүү дээ. Ингээ хамгийн доотлын хэлхээгээр ороод ирсэн. За тэгэхээр энэ маань одоо энд байгаа. Тэгээд энэ одоо 1-5 спейс секцийн 1m 2m бол сэргээгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бол 2m-ийн унснаар за тэгээ галт тэрэг бол одоо 1-5 спейс секцийн энэ сумгуу секцийг чөлөөлөөд явж байгаа гэж 1-5 спейсээр галт тэрэг явж байгаа учраас одоо энэ маань одоо 1-5 спейс дотор байгаа шүү дээ энэ хэсэг маань. Тэгэхээр энэ 1-5 спейсээр галт тэрэг явж байгаа учраас энэний унснаар ингээ плюс залгагдаад ингээд NP секцийн 2m ирлээ дээд оромгоороос сэрхтээ ямар нөхцөл шалгав 1m сэргсэн 2 дугаарт энэ NP секц чөлөөлөгдсөн 3 дугаарт 1-5 спейгийн спей 1-ийн унснаар галт тэрэг дараа чинь 1-5 спей дээр явж байгаа. Энэ нөхцлүүд тэгээд бас дараагийн секцийн 2m-ийн унснаар гэдэг чинь дараагийн секцийн 1m 2m тэр дотроо бүр 2m нь сэргээгүй байгаа гэдэг энэ нөхцлүүдийг шалгаад энэ хамгийн ихний секцийн 2m ирлээ дээд оромгоороо сэргээд за тэгээд сэргэмгцээ контакта татаад ингээд доод оромгоороо хориглогдчихдаг байна шүү дээ. Тэгээ одоо түрүүчийн 1m ирлээ бол яатсан шүү дээ. P1-ийн унснаар энэ плюсээс сэргсэн бол энэ секц чөлөөлөгдөнгүүт P1 татангуут энэ 1m-ийн дээд оромгийн илгээ тасрах боловч 1m чинь доод оромгоор сэргээд үлдсэн шиг 2m ирлээ маань бас дээд оромгоор сэргээд удахгүй энэ хэлэг нь хаана газар тасрах боловч доод оромгоор сэргээд үлдчихдэг хориглогдоод үлдчихдэг байна ш. Тэгээд эхний секцийн 1m 2m хоёулаа сэргэгдсэн юм чинь энэ хоёрын ч аль нэг нь л ажилгүй юм хоёулаа ажилгүй байх юм бол NP секцийн дагуу цагаан зургаас асч исэн бол хоёулаа сэргэгдсэн учраас нөгөө контактын дээшлээ цагаан лампнаас тижил байхгүй болоод NP секцийн дагуу асч цагаан лампанд унтарчаар харанхуй олчоор NP секц харанхуй олчоор бид нэр энэ секц задарчлаа гэж ойлгох нь шүү дээ. За одоо тэгээд дараачийн 1-5 спейс секц дотор байгаа 1m 2m ирлээ нүс сэргэх нь шүү дээ. За тэрийг харъя. За энэ маань энэ дотор байгаа. За тэгэхлээр энэ ничодны талаас галт тэрэг орж иж байгаа учраас 1m дээд оромгоор сэргэн ингээ минусээс гараад ингээ эрийн унсан 1m дээд оромгоор гүгэд К-аас бүгд ажилгүй болцсон. За тэгэхээр энэ эхлээд сэргэх хэрлээ бол яах вэ гэхээр галт тэрэг яг одоо энэ сектор явж байгаа үед эхлээд 1m сэргэнэ. Тэгэхээр энэ сектор галт тэрэг явж байгаа учраас энэ секц эзлэгээтэйгээд SP1-үүд унтсан байгаа байна шүү дээ. Замын эрлэний давтагчууд тэгэхээр одоо ингэж яваад SP1-ийн унснаар унтсан чи ингэж яваад за 2m сэргээгүй байгаагаа шалгаад за тэгээ энэ дөрөвдүгээр хэлхээгээр энэ маань энд байгаа. Тэнгүү дөрөвдүгээр хэлхээр ингэж гараад за нэгдүгээр сум нэмэгтэй байгаа учраас VZPK-гийн татснаар за энэ 3 утасны 2 дундлын утсаар явж шүү. Энд чи ямар төлөө хайж байгаа вэ? Энд минус байсан шүү дээ. Одоо плюс төлөө хайж байна. За дунд байгаа M3 дохионоос эхлэл байхгүй учраас начальны эрлэний унснаар за ингээд эхний секцийн 1m 2m сэргэгдсэн байх мэт плюс өгөгдөөд ингээд энэ 1-5 спейс секцийн 1m ирлээ дээд оромгоороо сэрэгтэй ямар нөхцлөөр шалгаж байна.
энэ эхлээс сэргэж байгаа учраас энэ сектор галтрыг явж байгааг SP1-ийн унснаар шалгаад нөгөө 2M-ийн сэргээгүй байгаа. Тэгээд хамгийн гол зүйл нь бол энэ 1-5 SP секц 1M сэргэхийн тулд өмнөх одоо NP секцийн 1M 2M сэргсэн буюу өмнөх секц задарсан тохиолдолд энэ хоёрын татснаар энд тэжээл өгдөөд ажилтдаг байна. За энэ ингээд дээд доромгоор сэргсэн чи доод доромгоор хориглогдоод үлдэнэ. Одоо 2M нь яаж сэргэх вэ? Энэ маань энд байгаа гэж ойлгоно. За тэгэхээр 2M сэргэхдээ бас ингээд дээд 1M сэргсэн юм чинь 2M нь хизээ сэрэх үг гэхээр одоо энд 1-5 SP дээр галтрыг явж явах үед 1M сэргсэн бол одоо энэ секцийг чөлөөлөөд дараагийн секц нь юу вэ? 11 SP дээр галтрыг явж явах үед энэ секцийн одоо 2M сэргэх нь шүү. За тэгэхээр энэ маань энд байгаа гэж үзээд за минусаас гараад 2M-ийн дээд доромгоор гүгээд К-сууд ажилгүй бас R-ууд ажилгүй байгаа. За тэгэхээр одоо энэ 1-5 SP-сийг чөлөөдөгцсөн юм чинь SP1 нь татсан байх хэвээр. За тэгээд бас энэ 1M төрүүлээ сэргснээгээ шалгаад ингээд энэ хамгийн доотлын 3 хэлхийн хамгийн доотлоор явж байгаа чинь энд одоо энэ маань яг эндээс ингээ гараад ирэх нь шүү. За тэгээ минус байгаа одоо плюсээгаа явж байна. Одоо 5 дугаар сум нэмэгтэй учраас визэт татсан МК унсан ч визэт татсан гэдэг чинь 5 дугаар сум нэмэгтэй байгаа. За ийм дохионы блокуудад энэ үртэлтэй айсхэнтэй замнал байхгүй гэдэг conditional maneuver ирлээ. Унтсан 11 дугаар сум бас энэ бид нар бүх сумууд шулуун байдлын нэмэх байдалтай шалгах гуйвцсан тохиолдлыг авч үзэж байгаа учраас 11 дугаар сум бас нэмэгтэй байгаа. Нэмэгтэй байгаа учраас хас хяналтын ирлээ нь ажилгүй байгаа. Тэгээ визэт татсан гэхлээр нэмэхэд байгаа гэсэн үг байна шүү дээ. За тэгээд 1-5 SpaceX дотор байгаа нь 2M ирлээ сэргэж байгаа. Эндээс минус туйлаа ингээ явж байгаа. Нэмэх туйлаа хайгаа явж байгаа шүү. Энд ороод ирсэн. Одоо тэгэхээр галтрыг маань Яста 11 SP дээр явж байгаа учраас өмнөх сэг чөлөөлөгдсөн учраас энэ 11 SP-ийн 2M сэргээгүй байгаа. Тэгээд галтрыг энэ сектор явж байгаа учраас SP1 унаснаар плюс залгагдаад ингээд 1-5 SP секцийн 2M ирлээ одоо дээд доромгоор сэргэлээ. Тэгээд түрүү 1M сэргсэн. Тэгээ 2M сэрэнгүүд ингээд доод доромгуудаараа хориглогдоод тэгээд энэ секцийн 1M 2M сэргсэн юм чинь энэ секцийн дагуу асчилсан цагаан лампнууд унтраад харанхуй болохоор бид нар 1-5 SP секц одоо задарчлаа гэж ойлгох нь шүү. За гих мэтчлийн ингээл нэг секц болгоны 1M 2M ирлээ дистараллаад ажиллаад идэг байх нь одоо хэдүүлээ хамгийн сүүлийн секцийн хувьд энэ схемтэй танилцжээ. Манай энэ тохиолдолд бол хамгийн сүүлийн секц бол 1-р зам дээр галтрыг орж ирнэ. Түүний өмнөх сумтай секц бол 23 SP секц. За тэгэхээр 23 SpaceX одоо галтрыг энэ дээр явж явах үед 1M ирдээ дээд доромгоор сэргэн минус нь ингэж яваа К-с ажилтгүй R ирлээ ажилтгүй галтрыг энэ секц 23 SP дээр явж явах сэрэх учраас энэ секцийн SP1 гэдэг ирлээ унтсан байгаа. Тэгээ 2M сэргээгүй байгаа. За тэгээ энэ 3 үсний хамгийн доотлоор яваад тэгээд хамгийн гол нь одоо энэ эхний 1M 23 SpaceX-ийн 1M эхлээд сэрэгтэй энэ хараа өмнөх секцийн 1M 2M сэргсэн буюу өмнөх секц задарсан тохиолдолд ингээд яачдаг байна шүү. Хэрвээ ямар нэгэн гэмтлийн улмаас өмнөх секцийн 1M юм уу 2M аль нэг нь юм уу хоёулаа ажиллаагүй байх юм бол манай энэ секцийн 1M сэрхгүй энэ сэрхгүй 2M сэрхгүй энэ секц задрахгүй ингээд энд гэмтэл гараа задрааг бол энэ секц задрахгүй энэс цааш бүх секцүүд сэргэж чадахгүй ингээд өөрөөр галтрыг тэгээд энэ секцүүд задрааг нь яаж мэдгэдэггүй галтрыг яваад дөнгөрөнгүүд буцаад цагаан зурус асаад эхлэх юм бол энэ секцийн цагаан зурус асаад энэ секцийн цагаан зурус асаад эхлэх юм бол уул нь харанхуй болоод ивэл задарлаа гэж ойлгох байла. Цагаан улаан байжснаа буцаад цагаан асаад эхлэх юм бол улаан унтарна гэдэг чинь секц чөлөөлөгдсөн. Тэгээд цагаан асж яана гэдэг шинэ секц задраагүй байна гэж ойлгоо явчихдаг байна шүү. Тэгээ энэ тохиолдолд хэдүүлээ яаж задлах юм? Зохиомл задаргаа хэрэгэлдэг байх нь шүү. За тэгэхээр тийм бол тэр болгон гэмтэл гардгүй юм чи ингээд эдэр маань ямар ч гэмтэлгүй учраас дистаралаа сэргээд ингээ хамгийн сүүлийн 23 SpaceX 1M сэргээд дээд доромгоор сэргээд доод доромгоор хориглогдчихлоо. Одоо 2M нь яа сэрэхгүй гэхлээр ингээд энэ секц чөлөөлөгдөөд галтрыг дараагийн сектор явж байгаа хөө. Тэгэхээр 23 SpaceX-ийн дараагийн секцүүд 1-р зам галтрыг маань энэ дээрээ орж зогссон үед энэ 2M ирлээ сэрэх нь 23 SP-гийн. За дээд доромгоор минус байж шүү. К-сууд ажилгүй R унтсан. За энэ секц чөлөөлөгцөө сэргдэг учраас SP1-ийн татснаар тэгэд 1M-ээс сэргснээ шалгаад
За тэгээ 23 дугаар сум бол нэмэгтэй учраас хасах МК унтсан. Тэгтээ визэт татсагч нэмэгтэй байна гэсэн үг. За тэгээд 1-р замын П62 блокод ороод ирсэн. Энд байдаг энэ кас ажилгүй болсон. Тэгээ галтарыг 1-р зам дээр байгаа учраас энэ П62 дотор байдаг П1 ирлээ унтсан. Ингээ плюс залгагдаад ингээд хамгийн сүүлийн секцийн 2М ирлээ дээд доромгоор сэргээд доод доромгоор хориглогдоод хоёулаа сэрэгцсэн юм чинь ингээ 23 спейс секцийн дагуу асч цагаан зураг сунтрахаар за энэ секц задарлаа гэж өдөр ойлгодог байх нь шүү. За гих мэтээр ажилтдаг байх нь одоо хэдүүлээ эсрэг чиглэлд нэг замнал бэлдсэн гэд бодчихно. Хайлт нэг богинохон замдлын үед ярьчих. За одоо эндээс ингээд 1-р замаас хэдүүлээ юу яасан? Маневрын замнал бэлдсэн. Ингээд дээшинээ бэлдсэн гэж бодчихно. Энэ сумгуу секц 9-дороо баруун 3-нд П рүү замнал бэлтгэгдсэн. Ингээд М-аас төхөө нэгдсэн. Ингээд 23 нэмэгтэй ингээ хасгаар яваад ийшээ орохоор замнал бэлтгээд М-аас төхөө нэгдсэн. За тэгэнгүүт энэ 23 SP-гээс эхлээд энэ хэдэн секц замд ороод төгжигдсэн. Яг л касусанд сэргээд 1М 2М-үүд энэ хэсгийн секцийн 1М 2М ажилтгүй болоод цагаан зурс асцсан байгаа. За галтраг маань дохио өнгөрөөд ороод ирнэ. За тэгэхээр эхлээд бол 23 SP-ийг задраад тэгээд дээшээ явахад нь дараа чи ингээ 15-аас 17 SP-ийг задраад дээр нь ингээ явах нь. Тэгэхээр 23 SP-ийг бол одоо яаж задрах вэ? Эсрэг чиглэл төлөвлөгөө хийж явах үед гэд харъя хэдүүлээ. За энэ дээр байж гин. За тэгэхээр энэ талаас чодны талаас орж ирж байгаа учраас бол эхлээд 2М сэргэн дээд оромгоороо. За тэгэхээр бол юу гэж байгаа вэ? Эхлээд сэрэх хэрлээ бол ямар нөхцөл зүй тогтолцоог шалгах вэ гэхээр галтраг яг энэ сектор явж байгаа үед 2М сэргдэг байх нь шүү дээ. Тэгэхээр одоо хэдүүлээ энэ минуст нь байж н плюсыг хайгаад болчихъя. За мэдээж галтраг М19 дохио өнгөрөөд ихний сектор ороод ирсэн учраас нөгөө сэргцэн байсан бүх касууд энэ шинэ 2 дахь замлын үе сэргсэн байсан касууд ажилгүй болцсон учраас ингээд 2М-ийн дээд оромгоор энд минус байгаа учраас плюс туйлаа хайгаа явж байгаа шүү. Ингээд касууд ажилгүй болсон R юу байгаа угаасаа ажилгүй байгаа. За тэгээд галтраг энэ сектор байгаа учраас орж ирсэн учраас SP1 унснаар 1М сэргээгүй байгаа. Дараа нь сэрэх учраас за тэгээ 23 дугаар сум нэмэгтэй байгаа учраас ингээд визепикагийн татснаар тэгээд энэ М19 дохио нэгдсэн байгаа маневрын замдлын үед яригсэн шүү. Тэгэхээр М19-с замдал ихсэн учраас начальны нэрлэний татснаар энд байгаа касын унстаар ингээд плюс залгагдаад ингээд чодны талаас галтраг орж ирэхээр эхлээд хамгийн ихний секцэд орж ирэхээр 23 спейс секцийн 2М ирлээ эхлээд сэргээд тэгээд доод доромгоор хориглогдчихно. За одоо тэгвэл 1М ирлээ хизээс сэрэх вэ гэхлээр энэ чинь сүүл сэргэж яана гэдэг чинь галтраг маань энэ 23 SP-г чөлөөлөөд 23 SP-гийн дараачин сектор явж явах үед одоо сэрэх нь шүү дээ. За тэрийг харъя. За тэгэхээр 23 SP-г чөлөөлөгдсөн гэж бодъё. Тэгэхээр ингээд 1М-ээр гүйжигтэн ингээд минус гарсан гүйд ингээд 1М-ийн дээд оромгоор касууд унтсан, R-ууд унтсан. За тэгэхээр 1М эзэс сэрнгэлээ энэ сэг чөлөөлөх зүйл сэрэх ёстой учраас чөлөөлөгдсөн бол SP1 татсан байх нь байна. Тэгээ SP1-ийн татснаар 2М сэрэгцэн байгаа. За ингээд 3 утасны дээд талаар яваад за тэгээд нөгөө 17 дугаар сум чинь нэмэгтэй байгаа. Тэгэхээр МК-гийн унсан визэгийн таснаар яваад за галтраг маань одоо 23 SP-г чөлөөлсөн дараачин секц энэ дээр явж байгаа шүү. Тэгэхээр энэ хамгийн доотлол хэлхээгээр ороод ирсэн. Энэ секцийн хувьд бол 1М сүүл сэргэн тэр маань сэргээгүй байгаа. За тэгээ галтраг одоо энэ сектор явж байгаа учраас SP1 унснаар плюс залгагдаад ингээд 23 SP секцийн 1М нь ингээд дараа нь сэргэж байгаа. Тэгээ энэ хоёр хоёулаа сэргэнгүүд яах вэ? Энэ хоёрын аль нэг нь ажилтгүй байх юм цагаан зурс асчихэд бол хоёулаа сэргсэн учраас 23 SP секцийн дагуу цагаан зурс унтрахаар бид нар юу гэж ойлгох нь энэ секц задарлаа. За одоо тэгээд дараа нь энэ дээр галтраг явж байгаа юм чи ингээд энэ талаас орж ирсэн учраас эхлээд 2М галтраг энэ дээр явж байгаа үед 2М сэргээд дээд доромгоор сэргээд доод доромгоор хориглогдчихно. За энэ 15-аас 17 SP-ийг чөлөөлөгдмөгцөн 1М ирлээ дээд доромгоор сэргээд доод доромгоор хориглогдоод энэ хоёр ажиллангууд энэ секцийн дагууч цагаан зурс унтрахаар за энэ секц задарчлаа гэд гих мэтээр ингэж ажилтдаг байх нэ.